Хамтдан ажилдаг их чи ган чимэгтэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж хамт ажилдаг дүү долгор сүрэнгээсэн гэсэн хүндэтгэл илгээснийг зориулгаар залгаж байна. Төрсөн өдрийн баярын мэндийг хамт ажилдаг их чи ган чимэгтэй байна уу? Байна уу? Байна. За сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайхан хаварж иж байна уу? Сайхан. За ган чимэг мөн үү? А тийм дээ. За ган чимэгтэй өнөө юм өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгсдөг өдөр гал халуун баярын мэндийг үний өмнө хүргье. Баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас мэндчилгээ элгэн зориулж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Яг тэгэж мэдгүй байна нэ. За намуухан дөлгөөхөн Монгол жингоо дөрөгтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бөвөө дөлгөөхөн аажтай хайрлан эрхэмлэн хүндлэхгүй байхын аргагүй хамгаас эрхэм хайртай гэж минь ээ. Хамтдан зүтгэж хамтдан ажилдаг эрхэмсэг их чиг ан чимэг дандаа гэгээлэг ертөнцид хүмүүн зээг олон мэндэлсэн үндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Бүдэн гэсэн нэгэн хүслээрэн бүхэл амьдралан гэрэл дүүлэн мандаж болгоно гэсэн гэгэн сэтгэлээрэн босхон өндөр амжилтууд тэмүүлэн дэлгэрч яваарай. Эргэмсэг эгчдэн хайртай шүү. Хөндөж бас дээдлэн багаргаж явдаг шүү. Таньда төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Уурдуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Хайртай шүү эгчдээ гэж хамтдан ажилдаг дүү долгор сүрэнгээсэн гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. За баярлалаа. За тэгээд энэл торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та хайртай эрхэм дүүдэн зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. За дүүдээ үнэхээр их баярлалаа. Дүүдээ бас энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдээ гэдэг хүссэн өрөөё. Дүүдээ хайртай шүү гэж хэлье. За тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэмсэг эгчтэй хчид минь нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Инээмсэглэл эгч минь амьдрал руу үргэлж инээмсэглээ. Тэр чам руу нэмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөл дөрөвгийн инээ, угаасаа инээ. Таны инээмсэглэл таны замд гэрэл гээгээ байх болно. Таны инээмсэглэл хүмүүрт нарны цацраг байх болно. Таны инээмсэглэл ээжийн цүүний үнсэлт байх болно. Инээмсэглэл та минь үргэлж гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Хайртай шүү. Баярын минь таньдаа таныхаа гэр бүл амьдрал гэгэн сайхан бүхнийг хүсье. Орчлон харж байгаа да баярлаж яваарай. Оддын тоогоор инээж амьдраарай. Бусдад хайр түгээхин эрхэм жаргалыг Уман та дэлгэрүүлж дуутай амьдраарай. Айдадууны нэгэн хорвоод газар эрэлтэж амьдрах сайхан. Урмын сайхан үгээр би шагнаа. Уртын дүү шиг дэлгэр амьдраарай. Уусыг төлдөж байгаа да баярлаж ямаарай. Урмын шүдэр шиг уярч амьдраарай. Хүмүүс сэтгэл түгээхин сайхныг мэдрээ. Хүний төлөө нартай амьдраарай. Айдадууны нэгэн хорвоод газар эрэлтэж амьдрах сайхан. Урмын сайхан үгээр би шагнаа. Уртын дүү шиг дэлгэр амьдраарай. Гүсгүйхэн гэдэг үүдэж боломгүй тэнгэр бүдгэрч боломгүй од бичиж дуусшгүй шүлэг бишин шүтмээр бурхан байдаг да. Өнгөт орчлонд өөрийн хөрөн солонгорч гэрэлтээрээ өөрөө бол бусдад урам зориг оруултал өөдрөг гэгээлгээр өдөр бүр мандаж амьдраараа та минь таньдан таныхаа амьдрал гэрэлтэй гэгээтэй гэрэлтэж амьдрахын дүүрэн өрөөлийг өргөн өргөн дэвшүүлье. Бодол хүсэл бүрэн гэгээн байг бодсон сансан бүхэн чинь дүүрэн байг эрхэмсэг ажлын хамтрагч игч минь дандаа алтан дэлхийн аз жаргал бүхнийг хүндэтгэн өрөөе. Төрсөн өдрийн баярын мэнд эгчтэй. Амтлах хувьтай да баярлаж ямаарай. Аллага солон шиг цацарч амьдраарай. дэлгэр амьдраарай. Айдаа түүний нэгэн хорвоо азаар гэрэлтэж амьдрах сайхан. Урмын сайхан үгээр би сайшаагнаа. Уртын дүү шиг дэлгэр амьдраарай. Уртын дүү шиг дэлгэр амьдраарай. Сайн ертөнцийн дэлгэр дэгш чаргал бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд өрөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа та баяртай. За, баярлалаа. Та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. За гэлала. Гэнтийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн зориулсан гэгээлэг наран дүүд нь бас ажлын эрхэм сайхан хамдрагч дүүд нь бас дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг амьдрал гэр бүл хайртай бүхэнд нэрэн хүсье.